Энэ өдрийн минь хүүхдүүд ээ. За өнөөдрийн хичээл шатар. За тэгвэл яг шатар гэж яг юу юм бэ гэж бодож байна магадгүй. За тэгвэл шатар гэдэг маань та бүхний харж байгаачлан хар цагаан хөлгөн дээр байрлах дүрснүүд юм аа. За тэгвэл шатар тоолсноор хүүхэд хамгийн түрүүнд сурах юм болохоор гол нь төвчээртэй болж сурна. За төвчээртэй болно гэдэг маань бүх юмд хүлээстэй хандаж бод сэтгэж бас. За тийм болохоор шатар бол оюун ухааны спорт юм аа. За мөн шатар маань хар цагаан гэсэн хоёр талтай. Хар тал, цагаан тал гэсэн байна. За мөн хар цагаанаар хэмжээдэг нэ. За тэгвэл шатар маань 1-ээс 8 гэсэн босоо шугам. За мөн A-ээс E гэсэн хөндлөн шугамаар байрлагдах ба босоо хөндлөн шугамтай байх нэ. За тэгвэл шатар маань босоо ба хөндлөн гэсэн хоёр шугамтай байх нэ. За мөн A-ээс 8 хүртэл ташуу шугам гэж ярьдаг байх нэ. За мөн шатрын дүрс маань дотроо олон янзын дүрстэй. За мөн дараагийн хичээлээр шатрын дүрснүүдийг үзэх болно. За өнөөдрийн хичээлээр шатрын хөлөг ба шатартайгаа танилцлаа. За шатрын хөлөг маань 1-ээс 8 A-ээс H гэсэн босоо хөндлөн шугамтай байх нэ. Хар цагаан гэсэн хоёр нүдтэй. За хар цагаан гэсэн өөрийн 32 чихэг дүрстэй байх нэ. За энэ шатар маань шатар гэж ерөнхийдөө оюун ухааны спорт байх нэ.